За, ингээ миний бичээд 5 тайм Poppy Play Time. За, chapter 1. Гэдэд За. Гэдэд унтаж. Настаа аваад ингэж ороод ирэнгүүт цаанаас ингээд гүйчихэж байгаа. Яг л Golden State-ийн За. Би За. хийдэг. За. Одоо Гэри Пейтон тоглогч нараас яг ингэж байлаа шүү дээ. Остин Ривз амжаад цагтаа уралдаа шидсэн шилд оновчтой болчлоо. За, ингээд эхний хоёроос Lakers зогоогоо тэргүүлж явж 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 эхний хагас болоод багийн тул тоглогчдод бүгдээрээ амжилттай оноогоо амжсан. За, Lakers зүгээр Энтони Дэвис дээр юу болсон бол гэдэг хоёрдугаар хагас зүйл байна. Хэрвээ Lakers боо мэдээ. За, Poppy гинэ. 15 руу за. За. Йоо. За, хулгайлгын тоглолт байгаа гэж. За, тэгэхээр тэр нүдэндээ одоо хүртэл эмчилгээ хийгээд байгаа юм байна. За, ямар ч эргэж ирэх бол боломжтой гэж хэлээд байгаа шиг байна. Дарвин бол ямар ч эргэж ирэх байхаа гэж найдаж гэж хэлсэн юм байна. Гэ би яг жинхэнэ охин, яг чам шиг. Play time. 8 оноод 4 самбар нэг алдаатай тоглож ирсэн нэг дөрөв. За, Poppy үүдвэрийг харуулахад бол ердөө Master 299 тонн Play time-ийн үзүүрэн шүү. Тоглоомын үзэн. Стефен Карри. Play time. Холдоо гууж ирээрээ. Хянуур болгоомжтой байх хэрэгтэй. Warriors болчих гээд талтай шүү дээ. За, ингээ бичлэг хийчихье. Poppy Play time. За, ёстой гоё байрлал одоо том их зуран байлаа. Чад нэг Хачимура 12 хоног Хийсэ. алдаа гарсан. За, яхаа үзээсэн шүү. Тэгээд за гамшаараа. Тэгээд одоо тоглоомоо тоглож. За, энэ дээр За. Яг нүд рүү нутгацсан. Тийм, юм хороод Йоо, янз. Break бүр. Яг нэг гадны биет ингээд яг нүд рүү ч юм уу хүний ийм махбод руу орчихоор систем ажиллаад одоо ингээд нэг Нөгөө нага яг шар уулаа тий. Халдварын авчтай. Ийм тохиолдол байдаг. Тэгэхээр одоо спортын анагаах ухаан тэгээд бидний өдөртөн амьдрал дээр анагаах ухаан илүү хөгжиж байгаа л даа. 4 секунд Reeves за За. Podziemski алдсан. Podziemski харин Эхнээс Хачимура хоёр Хачимурагийн хаалт хүрчлээ. Ямар баримжаагүй байх вэ? За, Austin Reaves өнөөдөр жоохон яагаад байгаа юм шиг харагдаад байна. Тэр сонь болоод сонин сонин байдлаар шидэж байна. Йоо. Дамжуулалт нь одоо саяны Йоо, болохгүй юм. Куминга 16.1 оноо гомдолж байгаа маань өнөөдөр. Тэр хажууд үзүүлэлт. 12 сараас хамгийн Йоо. Pop Өнөөдөр тэгэхээр яг 3 оноо шидэж хийсэн үзүүлэлт. Тэгэхээр бол талбайгаа шалсан оноо. Өнөөдөр ч за зайн талаас шийдэж байгаа юм шүү. Тэр гурван шидэлт амжилттай болгоогүй дууссан тоглолт байгаа шүү дээ. Нэг тус удаа шүү дээ. Яг бол бас нэг муу солигдож байгаа. Тийм харагдаад байгаа даа. Андрюгийн цолын шидэлт оновчтой. За, Кумингагийн боц сугарсан. Байгаагүй гараад ирлээ. Тэгээд 6-3 шидсэн шил оновчгүй за гүрэн гарчихсан байна. За 6 voice-ийн тоглолт авч хамгийн холоор орж байгаа. За эдийг бол угаасаа хэцүү дээ энэ тоглолт гэсэн. Тэгээ эдий байхгүй байгаа юм чи гэсэн шиг нөгөө волейбол Golden State-ийн дайр дотор оноо авсан шүү дээ. Аа Лос Анжелесын тоглогчтой дахиад алдаа гарсан. Күнгэгийн алдаа. Яг сая дээр алдаа гарчлаа. Күнгэгийн хоёр алдаа. Одоо энд одоо юу одоо Вуд байхгүй байгаа, Вандербилт байхгүй, AD байхгүй. Харри Жайлс саяхан авсан. За гэхдээ Харри Жайлс сүүлийн хоёр улирал бараг хааж ирсэн. Өөр өөр болчихлоо. Харри Жайлс уг нь бас драфт ангид эхэлэх хүлээлттэй л орж ирж байсан тоглогч тийм. Одоо проспект байхдаа бол их өндөр хүлээлттэй байсан. Харамсалтай нь энэ том хэцүү гарсан. Нурууны Тийм, нурууны галгаанд ч болсон байна. Хачимура 3-аас За Warriors гэж одоо шидэлтээр уралдана гэж байхгүй тийм. Энэ Wiggins гаргасан Podziemski дахиад алдсан өстэй. За энэ удаад ёстой хатаа шидэлээ дээ. Эхлээ алдчихжээ. Podziemski хоёр тоглогч гарсан. Яг гарсан хамгаалагчийн байрал дээр тоглогчдоос за энэ бас нүдэн дээр хатуулчих. Йоо тэсэх гэж. Юу явж байгаа. Яг өөр мэдрэмжтэй үсэрдэг юм байна. Тэр нөгөө хамгаалагчийн байранд тоглогч Хоппи. Тухайн самбараар тэргүүлж байгаа тоглогч тоонд байгаа гэж хэлсэн юм. Тэгээ өгцөө Куминга за Жоох эвгүй үлээгээд авчлаа. Нөгөө Jaxson Hayes, Reeves, за Reeves-ийн тоглолт хэрэгтэй байна да баг. Оноо Сонин сонин давхар тоглолт хийгээд Ингэж байгаа шидчихэд байгаа. Харин тийм. Podziemski бол гарын даваа шидэх гээд байгаа. Тэгэхээр удсан байггүй. За тэнд хоёр тоглогч оролцоод унсан. Curry Йоо. Curry Куминга өгсөн. Куминга суулгаад тусгасан. Төсөл оновчгүй Хачимура Hayes Hayes дээр алдаа гарсан. Тооны алдаа. За тийм. Podziemski яг үнийг авчихлаа. Podziemski бас энэ жил тогтооны алдаа салбаж байгаа тоогоор rookie тоглогчид дундаа аль тэргүүлжсэн. Санагдаж байна. Тэгээ одоо нөгөө довтолгооны самбар эзэгтэй байх, довтолгооны алдаа авах гэх энэ нэг юм бөмбөггүй тоглолтууд дээр өөрийнхөө минутыг нэг олж аваад байна шүү дээ. За энэ түрээ 6 оноо илүү явж байгаа үе. Завсарлага захиад ирж байна. Антони Дэвисийн мэдээлэл ол. Аны WWC-ийн Одоо сүүлийн 7 минутын хугацаанд гэсэн ёстой анхаарлаа дээд зэрэгт төвлөрүүлэхгүй бол ингээд энэ мэтчилэн амархан он төлсөр байгаа 3 дугаар үедээ тасарч гал гэдэг аюултай багтаа Golden State. За LeBron going go. Гоё тийм үү. Шахаад явсан. Үлгэр ажилласан. Wiggins-ийн хамгаалал сайн болж байна. Тэгэхээр LeBron за ёстой мунаглана гэж ярьдаг да. Зүтгэсээр гар алдаалаа. Яг тийм зогсоо гэж болж шиг байна. Жолтон нэр нь 6 энэ дундажтай байдаг байсан шүү дээ. За LeBron ингээ 20 оноо. Антони Дэвис нүдний эргэлэг хүртэл чих хэвдсэн гэдэг ийм мэдээлэл гараад байна. Одоо яг эргэж ирэхгүй ч тодорхойгүй, ирэх ч тодорхойгүй. Онцлог байсан байгаа. Энэ л бид Тэр нэг чадахгүй л байна гэсэн үг л дээ. Одоо нэг тэр чинь Йоо би бүр аймар айж байна нөгөө гүйдэг хэсэгнээс нь. Тайвшруулах амраах эмчилгээ хийж байгаа болоо та. Бөмбөгөө тасдуулбар төгсөн. Толгой дараалалгүй Дило D'Angelo за эвгүй байдлаас байна. Цоо чадсан шүү. Баян. Йоо хоёр галтай. Төгсгөл нь арай оромжгүй аа. Уг нь сул байлаа да. За одоо Клей хийх чинь. За, ингээд clay гараад ирэхээр аюултай да. LeBron, D'Angelo Russell. Russell Хачимурагийн юунаас биш хоёр орлоо. За, эдийн эцгүүд одоо D'Angelo Russell Австрали хоёр тоглогч нэлээд ачааны хүндийг бас үүрэлцэж тоглохгүй болохгүй дээ. Стеф гурваа шилжлээ. За, Стеф буцаад 6-4 үүсгэсэн. За, эргэж байгаа Стеф бүр аюултай да. За, явц Lakers бол Dinwiddie оруулах хичээж. Reeves-ийг бараг авч таарна. Lakers буцаад тэр Энэ бол ер нь Стефээс өөр хийх хэцүү шиг. Хэцүү, маш хэцүү. За, өнгөрөх тэр тоглолтон дээр бол хоёр нүцээ тоглолтон дээр Стеф 46 оноо авсан. Ёстой бүхнээ зориулсан. Нөгөө талд нь LeBron бас 48 минут тоглоод ба трипл дабл хийсэн. Хоёр тоглогч байгаа бүхнээ би энэ хөлөөс гаргасан да. LeBron дайраад орсон. Ийм LeBron-ыг зогсоохгүй. Оруулах гэж LeBron нэг хүчээр зай гаргачлаа. Стеф зарлаад өгсөн. Стеф өөрөө тойрж гарч ирж байгаа да. За, би бас хамгаалчлаа. Томпсон дээр гарч ирээ гурваа шидсэн. Гэри Пейтон самбраас авсан. LeBron-ы хамгаалалт очоод сайн болчлоо. За, тэгэхээр бөмбөг Lakers ирсэн юм байна. Замын ном тоглогч Гэри Пейтоны Гэри Пейтон Жуниор Ааштай хамгаалж байж чадж байгаа шүү. Чадж байгаа. За, Jaxson Hayes энэ удаа Trayce Jackson Davis-ийг довтолж удаалтаа байсан. Гал буугаа. Үзэгчид бол цэвэрхэн гэж үзээд байгаа шиг. Йоо, айч шүү, айч шүү, ёо. За, энэ хурдан болоод ирсэн. За, нэг гарын донтсон гэж үзсэн байна. Яг Ээж. Алдаа болохоор алдаа гэж үзэх боломжтой л доо. Йоо. За, Taurean Prince-ийг оруулж ирсэн. За, Стеф одоо гэнэтээсээ дөнгөж иргэн тоглолт шүү дээ. Тэгээд л их ажиллаа. Хоёрдугаар үеэс эхлээд хангалттай ингээд аль хэдийн 20 оноо бичээд явж байна. Буцаа 6 оноо юу? Йоо, би айж байна. Яна, би айж байна. Би бүр аймар айж байна. Одоо гүйдэг хэсэг. Одоо ер нь коллежууд дээр хамгийн өндөр түвшинтэй тоглож хэн юм болсон чинь Дорис би чамайг гэж бодож байна. Тэгж чинь. Бид нар яхаа аргагүй бас энэ шилдэг юм шүү дээ. Гоё шилжиж байгаа. Дэлхийн хүний шилжилтийг давтмахгүй. Бараг харах шаардлагагүй хүмүүс яг нөгөө байр дээр очсон бол байж идэг. За, өнөөдөр энэ хүнээс эхний хагас LeBron энэс хороож дуртай байсан бол энэ хагас дээр Стеф дуртай байна. За, J-Lo Ben Affleck хоёр их олон жилийн дараа мөрөлдөж байгаа ингээ буцаад хийж заах гэж байна. 22 Яг 19 суртал юм хэлсэн шүү дээ. Одоо Jennifer Lopez хэлсэн одоо Jennifer Ben Affleck Энэ олон жишээ хүмүүс юм баярласан да гэж хүмүүс. Манай 87 авсан болсон байна. Стефен Карри 26 авсан. 2 болон 3 дугаар үед. LeBron дайраад ямар ч байсан он улам болтгоос нэг удаа дагаад унтаагаас сэргийжлээ. За, одоо яг яг Дэвис гэж байна. AD үнэхээр үл. Тэгээд одоо байгаа яг ингээд өдөр за Джексон Хейс бол тэр дээр ингээд Дэвис мэдээлэл авах хүмүүс LeBron James-ийг тайван олон хүний ингээд таарсан. Нэг юм ч. Энэ үедээ даддаг гэж үзэж байгаа улууч гал байгаа. Ерөнхийдөө бол хэцүү дээ энэ зурагтай бол. За Ринс ингэж тоглоо шидээгүй дээ өнөөдөр их эвгүй эвгүй шидээсэн. Бараг өнөөдөр анхны сууд шиг ямар хийхээ. Торн Принц сайхан сайн дамжуулт их гоё. 8 дахь оноо. За унаж байгаа босоод ирлээ. Дээрээ хамгаалж байгаа. Бид нар хөнгөн байхгүй бол ингээд жижигхэн зайн дээр ингээд шидчихнэ. Шид оновчгүй болсон. LeBron за Джеймс авсан. Аа, олцсон шүү, олцсон шүү. Эний чинь ингэх юм бэ. Ийшээ ийшээ ингээд очицгаад бүр ургаад тоглоом тогоо авчаад ийшээ ингээд The Laser Beast on the board. вэ Ooh, Max, we got more beaches coming through. Oh, Matt, come back, Matt, Matt. You got a baby? Oh, well, we gotta go back now. Үүндээ Congratulations, Matt! You becoming 100. Тонод яаж өрнөж байгаа вэ гэж харж байна. Багцаан дээр мэдэрч шийдвэр гаргахгүй бол тэгээд Стеф бол нэг жижигхэн моментэн дээр ингэ шидтэй оновчтой болж байгаа юм харагдлаа да. За урдаас байгаа. За яалчгүй энэ урдаа инстинкт байхгүй бол болохоор энэ амархан нүн дээр байна. Дэвсэд орж гэж. Одоо Энэ чигээр биш. Одоо ядаж мэдээлэл болж ирсэн. Wiggins 3-аас шидсэн шид оновчгүй хоёр дахь боломж үүсгэн үүсчлээ. Podziemski 3-аас Эрэхгүй болж байгаа шиг. Бидний хоёр газраа Нэг тоглогч зургаан гутлаа үзээд Торон Принц байсан. Энэ гоцон тоглолтод уг нь бас өөрийн мэдэрчвэл оноо төвшөл сайтай тоглож яваад орсон надад. Ер нь энэ улирал эхэлснээс хойш defensive ер нь байсан. Hayes гоё авсан, гоё төгсөглөө. Том алдаа бараг явуулчих гэж харсан. Үгүй эхлээд бол аваагүй. Зэрэс хүлээж авч таарчлаа гэсэн үг. Оо, ядаргаа. Аймар хэцүү байна зөөч. Гэсэн тооцохгүй. Тэрнээс хойш бүрэн эзэмшсэн дараа гоё болоод байгаа. Одоо За давгүй. Джеймс алдаа авсан. Wiggins алдаа. Шууд дамжуулалтын хамтран ажиллагч Better with Pepsi. Pepsi-тэй илүү сонирхолтой. And you should too. All right, Tiffany, are you ready to take a big shot? I think so. The level lineup. Offensively, but defensively as well without AD. We got to get more defensive points in this match. За дөрөв Джексон хоёр хамгаалсан дээр байнга хүний оронд дээр отгон дээр AR маань илүү нэгтэй одоо болох хэрэгтэй байна гэж ярьдаг байгаа. Принц ямар гэсэн боломж гаргасан 6 удаа за нэг гүнзгий амжилт гаргах хэмжээний одоо хичээл дээрээс хэлсэн сая тэдээ болчиход бас Йоо. нэгэн гүйн гаргаж гэж байна. За Джексон энэ дээр нэг давгүй боллоо. Podziemski дорсон Джексон. Тэгээ гарын. Таруу хэсгээр бол үнэхээр сайн хөдөлсөн даа хүмүүс тэр контакт дээрээс тийм. Яа, би айж байна. Одоо Хаги Ваги хоон. Яа. Тэр салбар бас 100 гаруй гэж. Эндээс одоо Хаги Ваги газар. Тэр чинь нөгөө нэг нөлөө шүү дээ. Хоёрдугаар шүү дээ. Тэгэхээр гуравдугаар өдөр бас тэгвэл 16 он авсан шүү дээ. За Джеймс за тэр нөгөө эдгээр байхгүй болохоор эсрэг багийн тоглогчид ч гэсэн нэлээд тайван тухтай тоглож байгаа болохоор шал итгэлтэй байгаа шүү дээ өөрсөндөө. А гол нь хоёр гол нь үүсч байлгүй дээ гэсэн шиг. За Jackson Hayes 11 тоглолт Chris Paul гол дундаа голын шид оновч за ингээд хоёр тогломжийг холбоод байгаа хамгийн анхны бол өөрөө үзчихлээ. Тэгсэн үнийг ашиглахгүй байна. Юу хав тоглоо. Захиалан Джеймсийг гүйжлээ. За би залхаа дандаа шидсэн байна. За бас өөрөө авч бай. За өөрөө олоо. 5 4. За одоо LeBron орж ирж чинь LeBron 27 оноотой байгаа. За ямар ч байсан түүний эзгүүр баг нь нэг тийм айхтар олон оноос алдсангүй. Аваагүй олон байхсаар байна. Аа. Өөрөө үлдчихээ. Өөрийнхөө шийдсэн шийдсэн. Голын шидэлт Кристи чухал шидэлт байна. Маркус Кристи буцаад оноо орсон. Тун давгүй LeBron тоглолтын цагаар 6 минут орчим амарч байна одоо. За 6 минут гэдэг бол тэгээд байгалийн цагаар нэг 15 орчим минут бараг амарчсан гэсэн үг. За оруулчихлаа. За Крис Пол NBA хамгийн албат тоглогчдын нэг шүү дээ. За. LeBron PJ Энэ тоглоомыг хоёр хувааж оруулъя. Тэгвэл бичлэг бас арай урт болох байна. Яах гэдэг боо. Кристи 24 Ингээд 24 секунд дуслаа. За ингээд LeBron талбайд орж ирж байгаа. Зэрэгцээ нөгөө талаас Стеф орж ирлээ. Энэ яахан болоо мэдэхгүй хобби. За яваад байлаа. LeBron сууж ах Принц Кристи хоёр. Нэг нь намайг аав. Чи нээрээ нөгөө За Экс суугаад бүр давхар болж байгаа юм байна да. Тийм ээ. LeBron түр тоглож байна. Клей Клей Томпсон шидэлт орсон. За өнөөдөр бас хамгаалалтын арга үнэхээр алгаа. LeBron нөгөө талд дайраад орсон. Толгой толгой нэг алдаатай. 3 онооны хариу 3 оноогоор боломжтой. За өөрөө ингээ 30 ононд бол амархан үлээ дээ. За ингээ үнэхээр дийлэхгүй нэ. Энэ би. За түүнийг тийм. Тэгээд 20 За чи тоглоомоо яаж хадгалдаг гэлээ? Куминга 21 оноо. Чиний яадаг гэлээ? Texas 21 оноо 12 LeBron 20 Гэрмээ гэсэн бичлэгтээ чи яадаг гэж үзэж дээ. Яаж хадгалдаг гэлээ? Авлаа. 113 104. За LeBron одоо 10-аас Би алжээ. Бүр утгаа алдсан байна. Яа, олж тэр юм байна шүү. За гүмбэл асуултын шүү дээ энэ талаас LeBron өгсөн, LeBron цаанаа өгсөн. Үгүй. LeBron буцаасан, LeBron төгсөрсөн юм байна алдаатай. За хоёр буцаагаа 7 болгосон. Нэмэлт оруулаад дахиад 6 болох боломж гараад ирлээ. Миний дараалсан тоглолт 30-аас дээш, 10-аас дээш оноо авсан тохиолдолд 1209 хүрчээд байгаа байна. 1209 82 тоглолтоор бодоход 14 15 үлээ. Унчихгүй тоглож шүү дээ. Одоо энэ дундаас нь За за энэ бичлэгийг хоёр хувааж оруулъя. Та like, subscribe, share. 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 Агуу тоглогч. Share. Зиндээ талбар дээр. За 163 107. Баяртай..